1949 онд ашиглалтанд орсон энэхүү сургууль 63 жилийн дараагаар энэхүү ашиглалтын шаардлага хангахгүй болсон хэмээн нураахаар болсон. 14-р сургуулийн бага сургуулийг Япон улсын буцалтгүй тусламжаар барьсан бөгөөд бага ангийнхан энэхүү сургуультай хичээллэж байна. Харин дунд ахлах ангийн нийлсэн 2700 гаруй сурагчид дөрвөн өөр сургуульд тарж хичээллээд 3 жил болж байна. 3 жилийн туршид 14-р сургуулийн барилгын ажил ийхүү гацсан учраас багш эцэг эхчүүд төвчээр алдан 2 удаа жагсаал цохон байгуулсан юм. Тэгээ манай сургууль ерөнхийдөө нуртад яг ингээ 3 дахь жилдээ орж ин да. Тэгээ 2-3 газар хичээлж байгаа. Тэгээ маш хэцүү хүндрэлтэй. Одоо би ихэд өөрөө 8 дахь ангийн багш байгаа юм да. Тэгээ 8 дахь ангид манайх 22 дахь сургуульд хичээлдэг. Тэгээ 3 жил хичээлдэг болохоор одоо би англи хэлний багшд манайх англи хэлний хичээлэхэд группер ерөөсөө ордгоо. Сургуулийн барилга нурууд одоо бид нар баг 3 дахь жилийн хин өрөөг үзэж чинь өвлийн хар хүүтэнд бид нар сургуулийн барилгагүй болоод 4 5 газар хуваагдаж хичээлэл байж байгаа. Энэ үед бол багш нарт ч хүүхдүүдэд ч эцэг эхчүүд ч юу тал талд айгүй хүндрэл бэрхшээлтэй байгаа сургууль байхгүй. Тийм болохоор ингээд илүү цагаар хичээлэх боломж байхгүй. Биеийн тамир ороход чинь энд ирж гээ. Тэгээ энд юу ихэнх цэвэрлэгчнэр байхгүй учраас энд одоо энэ цас масыг цэвэрлэгээгүй бас одоо манай хүмүүс бэрдсэн. Нин мичлэнгэр бол хүндрэл бэрхшээл маш их байдаг. Ороо айгүй ороо хичээл тарна гэдэг хүүхдээ дандаа тогтнол авахгүй л бол ерөөсөө эргээд ирэх баталгаа байхгүй юм шиг санагдаж байгаа. Ингээд хүнд нөхцөлд байгаа сургуулийнхан сургуулийн шинэ барилгыг концессийн гэрээгээр барьхаар болсон гэсэн таатай шийдвэрийг саяхан хүлээн авсан. Гэсэн ч ирэх жил дахиад л сургуулийн барилга ашиглалтанд орж амжихгүй байдалтай байгаа. За ямартай ч шинэ сургууль барих ажил эхлэхээр болсонд сургуулийн сурагчид болоод багш нар баяртай байгаа юм аа.